Ган Чимгийн Маргад 7 настай, авьяаслаг хөөрхөн Маргад нийслэлийн 23 дугаар сургуульд сурдаг. Түүний дуртай хоол нь шпагетти, пицца. Дуртай өнгө нь ягаан, ээжтэй хайртай шүү гэж хэлэх дуртай. Маргадын хийх дуртай зүйл нь дугуй унах, дуртай тоглоом нь Барби, ирээдүйд цагдаа болох хүсэлтэй. Хөөрхөн Маргадтай амжилт хүсье. Сана. Засан цагаан хөөрхөн гүнжиг маань хингэлд өгөөлэ. Маргад. Маргад. Маргад найз маань хэдэн настай вэ? 7 настай. 7 настай. Гэт одоо 2 дугаар ангид орох юм уу, тийм ээ? Тий. Өөх. Маргад. Маргад найз маань өстө яг нэг гоё гүнжиг харагч штэ. Тий. Маргад ингээд гоё иргдээ. Өстө гаярхан да. Яасан гоё юм бэ? За гоё юм аа. Найз маань ямар ямар авист ирсэн бэ? Дор шолог ансаг ертөнцийн гурам байна. Асуулаг юм бэ? За тэгвэл нээцгээ хамгийн их юм хамтдаа дууг нь сонсъё. Эрдмийн булаг ундран ариглаад эрдмийн төлхөр гартнын атгуусаа өрн намраар эрдэмдаалаад эрхан хаврар эндэтэцээ Мене сервис, мене сервис, бедне сервис, бедне сервис, херангору, херангору, эртме, гигангурго, баян, сотракурган, дельгет, боянт, бахша, дельангурксо, усухнасик, эртмеральгидот, усухнасан, сеткестетсе. Миний сургуус, миний сургуус, бидний сургуус, бидний сургуус, херангуру, херангуру, эртмийн гигэн орго. Хэдэ, 23 гэж танаа сургууль юм уу? Тий. 23 дахь сургууль тэгээд хаана үү? Улаанбаатар хотод. Арт кино театр. Оо, арт кино театр. Хотод байд юм уу те? Ага. Хаана үү? Метка. Улаанбаатар хотод байдаг байхгүй юу? За. Танаа сургууль чинь тэгээд ер нь зөндөө олон сурагчтай юу? Зөндөө олон сурагчтай. Тийм үү? Танах ямар анги нь? Нэг юм бэ. Нэг юм бэ. Багш ээ чинь гэдэг. Ариун цэцэг багш. Миний над. Та мэшид асаасо. Яасан? Тэгвэл багштай бас ангийнхандаа мэнчлэгээ тийшүүлээд гоё бүгд хэлээх үү? Багштай хайртай шүү, найзуудтай хайртай шүү. Бүгдээрээ гоё онц ороорой. Энэ над ангид нь зөндөө олон найз байга юу? Бага. Оо, найзуудтайгаа яаж тоглох дуртай вэ? Маргад одоо найзуудтай ёстой санджаагаа ухтаа. Одоо нөгөө хичээл нь амраад тэгээд уулзаг утчихаа шүү, тэ? Тий. Найзуудтайгаа одоо уулзахаар гоё байгаах та. Тийм ээ. За, Маргадаа. Одоо найзууд нь чиний дараагийн авьяасыг үзнэ. Дараагийн авьяас бол шүлэг байгаа тий? Тий. За, тэгвэл шүлгийн амттай сонсъё. Боди хоорхон зараа бомбам бомбам гуйта бор чолон тэглэт бомбром бомбром өгөрлөө зараа эзэн сандраад замыг нь тосон гуйта уруу газар амаргүй унах шагшин зэрэсэ өнхөрч завсан боди ботнон тэглэ зогсоо уучин чинэ үрмэнгээд эзэн хүүгээ инхрилээ. Өтө, хүүдийг их чинь ер нь ямар амтны цулцг үлээ? Зарааны. Стай зү. Тэгвэл нохооны цулцгийг юу гэдэг вэ? Тэжгэн хоорхон өгөөдөм гөлөг тийм ээ? Тэ. Гөлөг. За. За тэгвэл одоо найзынхаа онцгийг амтаа даах уу? Тэгье. За тэгье онцгоо даалгараа. За. Хань бэ сахта харгастай. Бобок сахта боронхи, махи сахта улан тэрвэ. Тарвас зөв байн. Мундаг юм аа. Холгүй байж явдаг, төдгүй байж үлдэг тэрвэ. Зөв байн. Яг би хэлэх гэж байлаа. Нэтэ, багта. Чамд ер нь хамгийн их дуртай зүйл гэж байгаа юу? Багаа. Их дуртай юу? Тоглох дуртай. Яаж тоглох дуртай? Барбига тоглох дуртай. Чамд хэдэн Барби байгаа вэ? 6 Барби байгаа. Хөөх, ямар их Барби дэм бэ? Маргада, найзаа. Миний найз том болоод ямар хүн болохыг хүсдэг вэ? Цагдаа. Яагаад?
аа маань цагдаа болохоор. Оо, мундаг юм аа. Аарсгэн тэгээд мундаг цагдаа хүмүүс юм аа. Тэ. Аа за за. Тэгвэл ийм мундаг нэг маань дараагийн эпизод дээрээ. Тэнгэр адаар баян үндэс газар үнцээр баян далай усаар баян. Ертөнцийн гур баян. Аа тэгвэл хөрхөн маргад найзыгаа дараач юу болох чокобой юу дэрч байна. Чокобой сайн уу найза? Сайн аа. За найза би одоо энэ хүрдгийг эргүүлээд асуулт асуунаа. Хэрвээ миний найз хариулт чадах юм бол дараагийн үе болох бэлгтээ өрөө шилжих болно шүү. Ингээд бүгдээрээ найздаа амжилт хүсье. Амжилт хүсье. Хүрдээ эргүүллээ шүү. Яхуу. Бажуу. Аат. Хансуны асуулт таалаа. Найзад цагаан айдны төлөөс нэрлэрээ. Шүү. Тарага. Өөр? Арла. Зүдээ. Ямар мундаг юм бэ? Ингээд асуултанда амжилттай хариулсан найзыгаа бэлгтээ өрөө шилжүүлж байна. Энэ тоонуудын ард бэлэг байгаа. Миний найз өөрийнхөө дуртай тог сонгоорой. Нига. Монгийн ерт үндэстэй Монгийн ерт үндэст тоглоомын төв тоглох эрхийн бичгээр шагнагдаж байна. Баяр үргээ. Баяр үргээ. Ийм горхон авиас үзүүл сэмжэн одоо гурван найзын зугаас ивент төгсдийн гарын бэлэг өгнө. Одоо манай Мишель Дүү маань гурав толохоор нүдэн чангаас цагаанаар таа юу надаа. За. 1 2 3 Манай нэг юурд бэлэг гарч ир. А би та би түүгий. Электродгийн ерөнхий ивент эдгэрч Чокобой. Шудатс тэгсгэй. Нэвтрүүлгийн ивент эдгэрч Хан Сүү. Хайр ямгийн Гугл бүрт. Бас найзд маань Чокобой юу яс Монгол эрдэнэ тоглоомын төвд тоглох эрхийн бичгээр шагнаж байгаа шүү заа юу. За ингээд авиаслык багчуудад ирж авиаса үзүүлсэн мундаг найздаа маш их баярлалаа. Баяртай байцаа.